жохлыг шудрагаар шуурхаарайтай. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Үзэгч та бүхэнд орой амгалан айлтгэ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын хичээлийн 1-р удирдлын амралт 11-р сарын 3-ны өдрөөс буюу баасан гарагаас эхэлж 7 хоног үргэлжилнэ. За харин амралтын хугацаанд шинээр сургуулийн босхийг алхан орсон 1-р ангийн сурагчдын хувьд за үдсэн сурсан хичээл мартах хүндрэлүүд тулгардаг. За тиймээс эцэг эхчүүд гэрт нь уншиж бичих за мөн дасгалыг хийлгэж явах нь зүйтэй байдаг байна. За боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайдын тушаалаар баталдаг сурагчдын амралтын хугацаа энэ жил өөрчлөгдөхгүй за нодлын жилийнхтэй адилхан шийдвэрлсэн байна. За хуваарийн дагуу ерөнхий боловсролын сургуулийн сурагчид хот хөдөөгүй 11-р сарын 3-ны өдрөөс эхлэн 7 хоног амарна. Харин 2-р үйлдвэрлэлийн амралтаар бага ангийн сурагчид 3-7 хоног, дунд ахлах ангийнхан 2-7 хоногийн хугацаатай амарх юм байна. За энэ нь боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайдын тушаалаар ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн жилийн бүтц сурагчдын амралтын хугацааг баталж хичээлийн жилийн бүтцийг жил бүр өөрчилж ирснийг бойлуулж за 2016-аас 2017 оны хичээлийн жилээс тогтвортой мөрдгөөр осны дагуу за амарх хугацааг ийхүү тогтоожээ. 2017-аас 18 оны хичээлийн жилийн 1-р удирдлын амралт бол одоо 11 сарын 3-наас 11 сарын 9-ний өдрүүдэд 7 хоног амарх байгаа. За энэ нь болохоор боловсрол соёлын шинжлэх ухааны спортын сайдын 2016 оны 10 сарын 21-ний өдрийн А85-р тод тушаалаар бол 2016-аас 17 оны хичээлийн жилээс эхлэн тогтвортой мөрдгөөр болсон байгаа. Тэгэхээр энэ тушаалынхаа дагуу бол хичээлийн жилийн 1-р өдрөлийн хичээл бол 9-7 оны хичээллээд одоо 11 сарын 2-ны өдөр пүрүү гарагт хичээллээд амарна. А тэгээд 11 сарын 10-ны баасан гарагт хичээл орох. 2-р өдрөлийн хичээл. За тэгээд ерөнхийдөө бол удирдлын амралт бол энэ тушаалын 3-д дээр бол юу гэж заасан гэхээр орон нутгийн мал төлөх хугацаанаас хамааруулаад хичээлийн жилийн 3-р удирдлын амралтын эхлэх хугацааг шаардлагатай тохиолдолд 1-7 хоногор урагшлуулах зөвшөөрлийг бол холбогдох аймгийн засаг дарга нарт олох сугаа гэж байна. Тэгэхээр амралтын хуваар дээр бол өөрчлөлт орвол 3-р удирдлын амралт дээр ийм өөрчлөлт орох. Тэр бол тухайн үед нь засаг даргын захирамжаар гараад шийдэгдэх байна. Сурагчдын амралтаар хүүхдүүдийн чөлөөт цаг завыг үр бүтээлтэй өнгөрүүлэхэд зориулсан сургалт дамжаанууд манай аймагт олонтаа ичилж байна. За тодорхойлбол хангард спорт хороо хүүхдийн ордон зэрэгт бассейн босод төрлийн дугуйлан сект өдөр бүр тогтсон цагийн хуваарын дагуу хичээллэх юм. За харин дүнгийн сургуулийн босох алхан үгсгэ нүдэлж байгаа 1-р ангийн сурагчдын хувьд амралтын хугацаанд ч эцэг эхчүүд уншиж нүдлэхийг орхигдуулалгүй тохируулах нь зүйтэй байдгийг баг ангийн багш зөвлөж байна. Амралтын хугацаанд хүүхдүүд яах вэ гэхээр зэрэг 6 настай хүүхдүүд онцлог байдаг. Маш амархан мартдаг. Энэ онцлогийг харгалзаж үзээд эцэг эхчүүд минь хүүхдүүдэд юу хэлэх вэ зэрэг яг үтсэн юмных нь хэмжээнд жижигхэн богинохон хэмжээний дасгал даалгавар ажилуулах тийм үйл ажиллагаанууд хийдэг бол одоо хүүхдүүд мэдсэн сурсан юм мартахгүй байх магадлалтай. Эцэг эхчүүд бол яг хүүхдүүдэд хөрхөн тоглоомын аргаар үе өсгүүдийн уншуулах хэрэгтэй. Дамаа сурагчид дээрээс нь бол тэг мэддэг үгнүүд нь одоо хүүхдүүд ихэж хэжилсэн байдаг. Тэрнээс л эн тэндээс нь асуугаад байл хүүхдүүд бас нөгөө үгэн нүдлэхэд хэрэгтэй болол гэж бодчих. За мөн аймаг сум тосгон багийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчид бэлгийн тооллын хаврын тэргүүн сарын шинийн 4-ний өдрөөс эхлэн 7 хоног амарч байх зохицуулалт хийсэн байдаг ба за энэ зохицуулалтыг хийснээр Монголын уламжлалт цагаан сарын баяр хизээ болохоос хамааран хичээлийн жилийн бүтцэд жил бүр өөрчлөлт оруулах шаардлагагүй болж байгаа юм аа. За хөдөө орон нутгийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг мал төлөлтийн үеэр амрааж байх зохицуулалтыг хийж тухайн орон нутгийн мал төлөх хугацаатай уялдуулан шаардлагатай тохиолдолд сурагчдын 3-р үйлдвэрлэлийн амралтыг 7 хоногийн өмнө эхлүүлэх зөвшөөрлийг за холбогдох аймгийн засаг даргад боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамнаас олгсон байна. За хот хөдөөд сурагчдын хичээллэх болон амрах цаг хугацаа нэгэн адил байхаар 2016 онд зохицуулагдсныг боловсрол соёл шинжлэх ухааны спортын яам Зорхон аймгийн боловсрол соёл урлагийн газраас мэдээллээ. Мэндэтцэн өрхийн эрүүл мэндийн төвийн шугамд гэмтэл гарснаар 3-р микрийн 9-р байрны оршин суугчид за олон хоног халуун усгүй байна. За 2015 онд ашиглалтанд орсон өрхийн эрүүл мэндийн төвийн шугам шүлжээний ажлыг хийсэн компани 3 жилийн хугацаанд засвар үйлчлэгийг хариуцах ёстой бөгөөд за өнөөдрийг хүртэлх хугацаанд олдохгүй байна. За засвар үйлчлэгийг хийхэд 60-аас 70 сая төгрөг шаардлагатай бөгөөд за энэхүү хөрөн мөнгийг аймгийн засаг даргын аваарын зардлаас гаргуулахар өнөөдөр холбогдох бичиг баримтыг хургуулжээ.
2015 онд Уур хажуу багийн нутаг дэвсгэр дээр өрхийн эрүүл мэндийн нэгдсэн төв баригдсан байдаг. За энэ төвийн бас дулааны хоолой чанаргүй хэвцэнтэй холбоотой ус шүүрсэн хэрэг одоо гарсан байна. Одоо дулааны шугам ихтэй 39-р байрны иргэдийн мал хэрэглээний халуусыг тацалсан гэсэн мэдээлэл хүргээд байгаа. Холбогдох байгууллагаас өнөөдөр буюу 1-р өдөр хэрэглээний халуусыг тавина гэсэн мэдээлэл иргэдэд хүргэсэн байгаа. Тэгвэл өнөөдөр яг 1-р өдрийн байдлаар одоо иргэд яг халуусаа авсан уугүй юу талаарх мэдээлэл хүргэхээр бид нэр 39-р байрны гадаа хүрээд байна. Нэг та тана байрны яг халуус тасраад хэд хонж байгаа вэ? Одоо 6-7 онцлоо. Халуус тасраад чинь уссан даач орж чадахгүй тийм ээ. Хүндрэлтэй л өчтэй айгүй хэцүү. Одоо хүүхдүүд аль жоохон хаалт сэргийлж амжихгүй тийм ээ. Энэ одоо юунаас одоо ингэ тасарчин эрдэнэ амьдралуу ялсан чинь юу гарсан саатал гарсан засварлаж байгаа гэсэн хариу өгсөн гэсэн. Одоо байхгүй л байна. Яг хідээд өөрөлдөх талаар хариу өгсөн үү? Энэ нэгтгэлд халуус ирчнэ гэсэн өнөөдөр нэгтгэлд өнөөдөр одоогийн мэдээлэл авсан хэрэг үл. Галтгоо байны үр айл айл нь халуус байхгүй. Халуус тасраад нилээ их удлаа гэсэн гомдол манай телевизээр нилээ их ирсэн л дээ. Танаа хувьд яг халуус одоо яг байна. Аа манай хувьд халуус байхгүй байна. Ерхэд ойролцоогоор 14 онцсон шүү. Тэгээ нөгөө 3 тур микри нөгөө байц байрны байц эрдэн тус юм байцгаас асуусан чинь мөддөө ирэхгүй байх энэ өрхийн төв байгуулагдсантай холбоотой турбан солигдод тэр нь нөгөө ингэж шүүрж гооч цахилгаандаа аюултай байгаа учраас тасарсан гэж тайлбарласан шүү дээ. Хэдийн хугацаанд гэдгийг хэлсэн үү? Ер нь тодорхойгүй хугацаанд л гэсэн. Үнэхээр халуун ус уус хэцүү шүү дээ, тийм ээ. Одоо хүүхдүүстэй одоо баг 14 он чинь. Яг тодорхой хариу хэлээгүй. Би өгөн байцгасан ярьсан. Тэр мэдхгүй тэр одоо тэр турбос хэлсэн компанийн нээц одоо энэ өөрхийн төв байгуулсан компанийн нээцэн олдохгүй байгаад сая олцсон. Одоо хэзээ яахыг мэдхгүй. Стандартын бас турба байгу юугаар өсрээд тэгээ ус чинь шүүрээд байгаа. Бид нар үл хэлж мэдхгүй байна. Гэлтгсэн шүү дээ. Тэгээ энэ одоо ямар учиртай ахин шаарддаг байна. Гэтэ ерөөхдөө бол халуустай болчихсон үйл ээ. Яг энэ халуус байхгүйтэй холбоотойгоор яг ялангуяа хүүхдийн сэрүүний үйлдэл болж байгаа. Танаа дээр чинь яг ямар асуудал гарч байна? Паар хайж байгаа юм. Паар бол зүгээр. Паар үл ерөөхдөө. Гэтэ яг бол паар бол 100% сэтгэл ханамжтай халахгүй байгаа. Жохон хүүдрээд ирэхээр нэг давхар болоод ч тэр юм уу айгу сэрүүхэн болчихдог байхгүй. Мэдээж халуус хүний хэрэгцээнд хэрэгтэй шүү дээ. Авих тавгуугаа хас өсвөлэл тэгэл бас бид нар чинь бас устай хүртэл орч арийн цэврээс ихмэр шүү дээ. Энэ талар бас нэлийн дарамттай ирэхгүй энэ бол нэлийн одоо хүүтэрч байгаа үед бас тэгээд одоо хүүтрээд идэх хурдан янзламаар байдаг тийм ээ хурдан л янзлж өгмөр байна да оо гарлгүй явах жоо хулгуул хөдөө хөгтөд устсан доо арах шалшавгаагаа авах аяг тавгаа авах хэсгсүүлэл тийм ээ байрны олцооч угаасаа гарлгүй болох чинь халуус бол зайшгүй хэрэгтэй байгаа байхгүй тэгээд одоо бодвол одоо янзлж байгаа байл үгүй л бодож байна тийм ээ да цаашаа бас лавж асууж гэсэн ер нь мэдээл хэрэгсэн байна мэдээл муу эсвэл замаар болсон ч тэр халуус тэр ирэх байлгүй гэж бодож байла. Халуусанд бол ямар нэг асуудал байна уу? Халуултах байгаа гоо. Тэгээ халуустай холбоот байна. Энэ байны ашиглах өвчтэй үед гэх юм бол одоо 7-14 хоногийн хугацаанд ямар ч одоо хэрэглээний халуусгүй байна гэсэн гомдлыг сошиал ертөнц зөвлөн манай телевизийн иргэдийн эндэр нэвтрүүлэгт бол удаа дараа хөргүүлээд байсан. За тэгвэл саяас яг иргэд бодит байдал дээр ямар байгаа талаарх иргэдийн бас яриаг хүргэсэн бол одоо за холбогдох байгууллагаас энэ тал дээр ямар хариулт авсан талаар сэтгүүлч Саран Чимэгтэй холбогдё. Саран Чимэгэ. За сэтгүүлч ганц холмондоо баярлалаа. Тэгэхээр 3-р микрийн 9-р байрны орчин суугчид сар гарангийн хугацаанд бас халуун усгүй байсан гэсэн санал гомдлын дагуу бид Эрдэд ус дулаан түгээх сүлжээ орнотгийн өмчит компани захирал Бүвэ Баттай уулзсаар ирсэн байна. Тэгэхээр яг энэ ямар учир шалтгаанаас одоо халуун ус доголдоод байгаа юм болоо? Мөн гүйцэтгэгч компаниас энэ асуудлыг хариуцаж одоо засвар хийх ёстой гэдэг байгаа шүү. За тэр 3-р байрны тэр халуун хөдөөстэй холбоотой асуудал бол 2015 онд ашиглалтанд орсон мэд зөөрхийн эмнэлгийн барилгыг барьсан Алдар Өрхийн компанитай холбоотой. Алдар Өрхийн компани тухайн өрхийн эмнэлэг барихтаа манай байгууллага техникийн өсөлтөө одоо 39-р байрны инженерийн сүмжийг шинжилэн сайжруулах нөхцөлөөд тэрийг шинжилсэн байл. Одоо өнөөдрийн байдлаар тэр мэд зөөрхийн эмнэлэг бол 39-р байрны халуун усны шугам бол ерөөхдөө бараг 432 м газар халуун болон хөдөөсөн шугам солих юм шаардлага гарч ирдэг. А тэгэхээр Алдар Өрхийн компани бол 3 жилийн баталгаа тогтсон. Энийг л янзлах хэрэгтэй.
А бидний энэ бол халуудах хот байгуул барилга захиалгын хэрэгцээ алуу бол хотын захиалгын алуу засаг даргад бол мэдээлэл хөрвүүлсэн байж байгаа. Өнөөдөр бас энэ зүйлээр бид нар дараагийн гаргалгаануудаа бас ярилцж байна. Яг 432 м шугам үчин дан шугам биш шүү дээ, тийм ээ. Дандаа хос хос шугам уу нэрэх боцготойгаа. Тэгэхээр зэрэг бол одоо манай байгууллагаар бараг 60-70 сая төгрөгийн хүндрэл гарах гэж байгаа. Тийм их мөнгө бид нар гарах ямар ч боломжгүй. Тэгэхээр зэрэг бид нар одоо засаг даргад дахиад алан бичих одоо бичээ байж байна. Энэ алан бичгээ зэрүүг сандж байгаа хэрэг энэ асуудлыг одоо болохгүй аварын зардал шийдээд дараагийн алдрын хамбаатай очир олдчих яг гэдэг асуудлыг бид санал болгоод тавьчихээн л доо. Алдар үргэ компани нүрэ яг ямар хэвэл алдар үргэ компани хүмүүс нь эхлээд манай хот бол барилга захиалгын алуурын захиал одоо хяналт тавьсан инженерийн манай Болдоотар гэдэг хүн байгаа. Тэр хүн бол эхлээд холбогдчихсэн ачна гэсэн тэгээс сүүлдээ бүр уцурцаа хагаад алдах байгаад алга болцсон байна. Тэгэхээр яг энэ нөхцөл байдал дээр бол оршин суугчид 39 байрны иргэд маань өөрсдөө хохироод үлдээд байна л та. Тэгэхээр нэн төрүүн нэн төрүүн сасгах шаардлага байна. Гэхдээ тэр их мөнгө манайх гаргаж чадахгүй шүү дээ. Тийм биз? Яг тэр одоо 432 м шугам гэдэг чинь өөр хос шугам. Одоогийн байдлаар хэлэхэд одоо маш олон ягнуур хийж бид нар бол одоо аргалцааж үзсэн. Одоо хэл нэг шугам дээр 800 орхоо, нөгөө шугам дээр 600 орхоо байна. Тэр нэг одоо нөгөө газруудаа маш их шүүрэлттэй байна. Тийм учраас энэ шугам тэр чинь солих шаардлага гараад байгаа. Анх алдар үргэ компани хэдэн дүүргээр энэ шугам шүлжээг бас хийж байна. За энийг бол би судалж үзээг байна. Цаа мэдэхгүй байна. 2015 онд ашиглалтанд орсон болохоор. За баярлалаа. Оргил цаг мэдээлэл хөтөлбөр үргэлжлүүлэн та бүхэнд хүрнэ. Эрдэнтийн дулааны цахилгаан станц төрийн өмчит компани Орхон аймгийн онцгой айлын газартай хамтын ажиллагааны хүрээнд практик сургалтыг ажилтгэн алба агчдын дунд зохион явууллаа. За станцын хувьд цахилгаан эрчим хүч дулаан үйлдвэрлэж түгээдэг гэдэг утгаараа за эрсдэлтэй бүсд хамааран онцгой хамгаалалтанд байдаг юм а. За тиймээс гамшиг ослын үед эрсдлийг хохирол багтаа даван туулах шаардлагатай байдаг тул за сургалтыг энхүү зохион явуулсан юм а. Эрдэнтийн дулааны цахилгаан станцын цахилгаан эрчим хүч дулаан үйлдвэрлэж түгээдэг гэдэг утгаараа эрсдэлтэй бүсд хамааран онцгой хамгаалалтанд байдаг. Онцгой хамгаалтын газарт гамшиг ослын үеэр цаг алдалгүй арга хэмжээ авч ийж аюулгүй үлддэг. За тиймээс аймгийн онцгой байдлын газар Эрдэнтийн дулааны цахилгаан станц төрийн өмчөд хувцаат компанитай хамтран ажиллаж сургалт семинар зохиотгоо. Энэ хүрээнд гамшиг ослын үеэр авах арга хэмжээний үзүүлэх сургалтыг 3 жилд нэг удаа зохиодог. Энэ жилийн хувьд газар хөдлөлт болж нуран үссэн, нуранганд хүн дарагдсан, 100 цахийн тосны агуулгад гал гарсан өгөгдөлтэйгээр үзүүлэг сургалт практик дадлага хийлээ. Үүнд дулааны цахилгаан станцын 271 албан хаагч оролцлоо. За өнөөдрийн тасан сургуулийн маань онцлог гэх юм бол ерөөсө хамтын ажиллагаа. Эрдэнэ дулааны цахилгаан станц станцын бий бүлдэхүүн болон онцгой байдлын орхон аймгийн онцгой байдлын газрын бий бүлдэхүүний хамтын ажиллагаа. А энэ дээр болохоор аливаа нэгэн гамшиг осол гал түмүү гарсан тохиолдолд ерөөсө эрсдэлтэй тэр хохирол багтай эрсдлийг тийм даван туулах тийм чадвархийг одоо ингээд ажилчдын бий бүлдэхүнд одоо юунд нь суулгаж өгөх тийм л зорилготой юм байна. Хамгийн гол нь хохирол багтаал даван туулах тийм зорилготой юм байна. Эрдэнтийн дулааны цахилгаан станц нь өдөр тутмын үйл ажиллагааны явцад галтуумаар гарах өндөр эрсдэлтэй байдаг. Тус станц нь гамшиг ослын үед хурдан шуурга бэлэн ажиллах зорилгоор дотооддоо анхны тусламжийн нөхөрлөл, гал унтраах анги, ээлжийн гал анги, сайн дурын ажилчид зэрэг гамшиг ослын үед яралтай арга хэмжээ авах тусламж үзүүлэх бүлэг цөөнгүү байдгийг хэллээ. Эдгээр сургалт мэдээлэл мэрэгжлийн байгууллагаас хангалттай өгдөг гэдгийг ч хэлж байна. За энэ сургалтыг бол 3 жил нэг удаа онцгой байдлын газартаа хамтран зохион байгуулалт байгаа. За үүнээс гадна бол манай цех нэгжүүд өдөрл бүр халс сэр үзэх тасгалыг болготоптай явуулдаг. За жилд нэг удаа бол одоо газар хөдлөлтийн үед дохойгоор гадаа цуглуулад одоо бүх одоо тухайн үед одоо хэрэглэх гэрэл, чийдэн, ус, шүгэл одоо өөрт байх хэвээр юм одоо аваж гарч ирээд тэгээд хугацаа тоолоод тэгээд одоо нөгөө аврах гардсан эсхэм тэр юмгаар бол гарддаг дадлаг сургалтыг бол одоо жил болгон хийдэг. За энэ жилийн үед бол онцгой байдлын газартаа бас нэлээд өргөн хэмжээнд манай одоо гамшигаас хамгаалах мэрэгжлийн ангиуд манай чинь дотооддоо байгаа. Одоо мэрэгжлийн ангиудыг бол одоо энд зөв татан оролцуулж дадлаг сургалтыг бол хийлгэж байна. Мөн станцын ажилтаа албан хаагчид халуун орчинд ажилладаг учраас түлэгдэх магадлал өндөр, халтарч унах, хөдлөх хэрэгтэн хугарах тохиолдол их гардаг. Тиймээс дотооддоо анхны тусламжийн нөхөрлөлийг байгуулж, эмнэлгийн анхны шалтгааны тусламжийг ажилчдаа хүргэдэг байна. За нөхөрлөл 15 хүний бүрэлдэхүүнтэй бөгөөд шаардлагатай тоногт хөрөмж эмнэлгийн хэрэгслээр хангагджээ. Мөн практик дадлагад анхны тусламжийн нөхөрлөл оролцлоо. Анхны тусламжийн нөхөрлөл бүдэг 15 хүний бүрэлдэхүүнтэй. Тэгээ өнөөдөр бүрэлдэхүүн дээр энд
энэ бэлтгэл хамтарсан бэлтгэлийн үеэр учирсан гинцэн хүмүүст анхны тусламж үзүүллээ. Тэгээд нийтдээ манай нөхөрлөл 12 хүний бүрэлдэхүүнтэй нийтдээ 8 хүнд эмнэлгийн анхны тусламж үзүүллээ. Тэгээд тээвэрлэх, зөөвөрлөх, тэгээд болт, шарханд болт их тиймэрхүү үйл ажиллагаатай оролцлоо. Тэгэхээр яг энэ үйл ажиллагаа нь болохоор бас олон хүмүүсийг хамтарсан бас үр өгөөжтэй сайхан дасгал боллоо гэж. Манай нөхөрлөлийн гишүүд болохоор энэ шинэ гишүүд нь болохоор одоо ороо жил болж байгаа. А бүр удаж байгаа гишүүд нь болохоор одоо бүр тасралтгүй 10 жилийн нөхөрлөлтөд суралцаж, сургалтанд хамрагдаж, бүр Орхангийн улаан цагаалмаа орон дээр жил болгон сургалтанд хамрагддаг, тийм мэрэгжлийн сургалтанд хамрагддаг. Өнгөрсөн хугацаанд тус станцаас гамшиг услын дулаан онцгой байдлын газарт ирээгүй. Гэхдээ учирч болох эцэслийг хохирол багтаа туулах үднээс энэхүү сургалтыг 3 жилд нэг удаа зохион байгуулдаг гэдгийг хэлж байна. 10-р сарын 27-ны өдрөөс эхлэн арх согтууруулах хундагаар үйлчлдэг зарим аж ахуй нэгжүүд шөнийн тэг 3 цаг хүртэл үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. За яг тухайн өдрийн өмнөх өдөр энэ бэлтгэлийн дуудлага нэвтрүүлэг зураг авалтандаа гарсан бөгөөд аймгийн мэрэгжлийн эмнэлгийн газартай хамтран бэлтгэсэн. За энэ хугацаанд ажлын байрны шалгалтыг хийсэн юм. За тэгвэл шалгалтаар дээрх зөвшөөрөл бүхий аж ахуй нэгж байгууллагууд за ажлын байрны болоод бусад шаардлагыг хангахгүй байна. 10-р сарын 27-наас эхлэн согтууруулах хундаар үйлчлдэг зарим үйлчилгээний газар шөнийн тэг 3 цаг хүртэл ажиллаж эхэлсэн. Тодорхойлбол лакшери, эрдэнэ дөргөө, топаз, парис зэрэг караоке, лофт, шүүгэр, казино, тайгер, шөнийн клабууд, за мөн Аси ресторан шөнийн тэг 3 цаг хүртэл ажиллах зөвшөөрөл аван хариуцлагын гэрээ байгуулсан байдаг. За зөвшөөрөл бүхий газрууд хариуцлагын гэрээний дагуу шөнийн тэг 3 цаг хүртэл үйлчлэхдээ за иргэдэд ий баримт олгодог байх, гадна дотнд гэрэлтүүлэг камер жуулттай байх, автомашины зогсоолтой байх, тухайн хэсгийн оршин суугчдад нөлөөлөхгүй байх, хөрөлцөө хүртээмж, харуул хамгаалалт хангалттай байх зэрэг 15 шаардлагыг хариуцлагын гэрээнд тусгаж өгсөн байдаг. За гэвч мэрэгжлийн хэлтийн газраас шаарддаг ажлын байранд тавигдах шаардлага цэвэр тохилог орчноор иргэдэд үйлчилж байгаа эсэх нь эргэлзээтэй бөгөөд за үзэгч таны харж байгаачлан та бидний тэр бүр сонирхтгүй бидний эрүүл мэндэд сүргээр нөлөөлж болох үйс орчноор үйлчилсээр байгаамаа. За мөн олон нийтэд идэж уух зүйлсээр үйлчилж байгаа үйлчлэгний газруудын хувьд эрүүл мэндийн үзлэгт хамрагдсан байх, ажил гарах бүрт тухайн байгууллагын удирдлагаас гар хуруу шаргатаа эсэх хяналт тавьдаг байх нь чухал гэдгийг мэрэгжлийн эмнэлгийн газраас онцолж байна. За бар, ресторан ер нь мэрэгжлийн эмнэлгээс ямар шаардлага тавьдаг? Ажлын байрны нөхцөл байдал ямар ах хэвтэй юм бэ? Ажлын байрны нөхцөл нь болгоо одоо бар, ресторанууд бол ахиа үйлчлэж байгаа зам нь хүүтэн болон хөнгөн зуу шинжилбэтэй хоол ундтаа бол үйлчлэх ёстой. Аа тэгээ ажлын байрнаа ажилчдын хувьд солихгүй болно, ажилчны 0, жижиг хэмжээний галтаа байх ёстой. Тэгээд стандартаар нийцсэн хугацаанд дусаагүй эвэл бүтээгдэхүүн арт өмдөө үйлчлэх ийм их үгийг бол хүлээд нийцсэн хууль байх ёстой. За өнөөдөр хурж ирэлтэй танаа ажилчид чинь та мэдчихэнгүү те ямар ч шинжилгээ өгөөгүй ажилчныг ажилуулгад 500 нэгжээр одоо торгоно гэж байгаа байхгүй те. Тэгчи өнөөдөр одоо хитэн пив зөөхөд одоо нэг шинжилгээ өгвөл тийм эхний удаа бол бидний бол зөвлөж байгаа хэрэгчээ. Тэгээ шууд одоо танаахыг тоорн танаахыг хаана гэж бол бидний хэлээгүй. Юунт тэгтээ хуулийг бол яах гэж гаргад өгөө дагахж мөрөгтгөж л гаргадаг штэ. Тэснээс ямар ч амьдлын нийцэг байна энэ хууль чинь гээд таана бас ингэ төрчөөдөж бас болохгүй. За Pub компани шалгарсан. Энэ бол та бүхний мэдгээр Азийн ажилтгаа. За дэлгүүр дээр болохоор Баян Орхин дэлгэрэх гэдэг компани. Энэ болохоор Хаймарт. Хаймарт үйлчлэгээ төвд барилдаг. За мөн Ургамал их компани. За энэ болохоор Төгөл супермаркет. За ингээд хоёр супермаркет байна. За караоке бараар болохоор за шинэ байгуулагдсан Эрдэнэ дөргө кинотеатрт барилдаг. Түрэ инвест компани. За дараа нь за Сарбин компани. За энэ бол Топаз гэдэг таарах мэдэх бах. За дараа нь Бом Таун гэдэг энэ болохоор Парис караоке. За үлэмж цэцэн компани. Энэ болохоор лакшери гэдэг караоке юм байна. За баарн дээр болохоор за лофт диско бар. За энэ болохоор Алегро Эрдэнэ гэдэг компани. За дараа нь болохоор Сонтингүүд гэдэг компани, энэ бол шугар бар. За Этерман компани бол казино, диско бар. За Шурман компани,
энэ бол тайгер гэж баараа. За ингээд нийтээ 11 цаг дээр бол одоо бид нэр цагийн хуваарийг нь сунгаан ажиллуулах юм шийдвэрүүд гарч ирж байгаа гэж байна. За энэ төрлийн тусгай эрх зөвшөөрлийг олгогч байгууллага удирдлагууд чухам ямар үзүүлэлт шаардлагыг харгалзан үзсэн тодорхойгүй байна. За мөн арх согтруулах ундаагаар үйлчилдэг газар та бага насны хүүхдийг тэкэнд суулгасан бодит дүр зурагч байгаа юм. Тэгвэл архтан согтруулахтаа тэмцэх тухай хуулийн 7-р зүйл 7-4-т заасанчлан оюутан сурагчдын нийтийн байр бүх шатны сургууль цэцэрлэг эмнэлэг совилийн газарт арх согтруулах ундаа хэрэглэх түүгээр үйлчлэгийг хориглосон хуулийн заалт хэрэгжихгүй байгаа нь оюутан сурагч ард иргэдийн амар тайван амьдрах хүсэл эрмэлзлийг хэсэн боогдуулж хүүхэд залуусын хөгжилд сүргээр нөлөөлж улс нийгэмдээ хэрэгтэй сайн хүн болж төлөвшөд архитект сүргээр нөлөөлж байгаа талаар заард иргэдийн зүгээс санал хүсэлт гомдол ирдэг нь зохион байгуулалттай хэрэг огт биш юм а. За өнөөдөр манай аймагт гэхэд маргад их сургууль спорт залын хажууд 400 м байтугай 4 алхмын дотор 4 архины үйлчлэгээ үзүүлдэг газар үйл ажиллагаа явуулж байна. За Уурхаачин багийн нутаг дэвсгүүр дээр ирэхэд бол яг энд хажууд бол ихтэй сургууль байгаа. За түүнтэй залгаа спорт соёл урлагийн спортын зал үйл ажиллагаа явуулдаг. За тэгвэл сургуультайгаа спортын заалтайгаа залгаа одоо хоёр аж ахуй нэгж архны зөвшөөрөлтөөр үйл ажиллагаа явуулж байна. За мөн түүний хажууд за дахин хоёр одоо байгууллагаас үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ нь бас архны тухай хууль бусад хуйлуудаа зөрчиж байгаа. За үүнтэй холбоотойгоор дөнгөж жилийн өмнө энэ худалдааны гудамжийг бол шинээр байрж байгуулсан. За маш сайхан тохижулсан байдаг. За тэгвэл яг энэ арх түүгээр үйлчлж байгаа аж ахуй нэгж байгууллагууд мөн үйлчлүүлэгчдийн архнаас хэтрүүлэн хэрэгэлсэнтэй холбоотойгоор энэ худалдааны гудамж маань эхнээсээ сүйдэж эхэлж байна. Энийг одоо хэн хариуцах вэ? Эргээд улсын аймаг орон нутгаас гарч байгаа хөрөнгө оруулалт маань бас одоо үнгүүдж байгаа юм дүр зураг харагдаж байгаа юм. За тэгэхээр яг энэ Уурхаачин багийн нутаг дэвсгэрт ялангуяа яг энэ хажууд одоо маргад их сургууль гэж сургууль байна. За энэ спорт зал байна тийм ээ. Яг ингээ 3 4 газар ингээ дарааллаад үйлчлэгээний арх согтруулах ундаагаар үйлчлэх газар байна л да. Энэ бол маш их зөрчил гардаг талаараас бид өмнө нас дуудлагаар явж байхдаа мэдэрсэн. Тэгэхээр ер нь хэр хүндрэлтэй байд юм бэ одоо юм? Яг ер нь л одоо энэ сургуулийн ойр ойролцоо гэдэг нь архитект үйлчлэгийн хуулиндаа бол уулна хориглосон залт бол байгаа. Гэтэл гол нь энэ аж ахуйн нөхцөд нь өөрөөсөө яаж одоо шаардлага хангаад нийт зүйлээр зөвшөөрлөө авсан юм байгаа би сайн мэдэхгүй байна. Тусласаа болоод ялангуяа арх согтууруулах ундаа хэрэгжүүлсэнтэй холбоотойгоор гинт хэрэг зөрчил яг энэ нотод төсгөрт хэрэг байна. Ер нь бол яг энэ зэгт одоо худалдааны гудамж байна. За цаашаа одоо ийшээ богдгол баар байна. Тэгээ нэг нэг дор сургуулийн ойролцоо 3 баар нэг дор ажиллаж байгаа болохоор орой шөнийн цагаар гараа явахтаа бол ерөнхийдөө танхаа шинжтэй зодоон үдэний одоо нүүр хацгийн тоглолтоос авсан маргаан заргаан жижиг шажиг яг гинтэр зүсэл зүслийн юм шинжтэй дуудлага мэдээл их гарна. Тэр болгон дээр нь манай юу бас дуудлага ирдэг очиод зохицуулдаг шалгадаг гол нь энэ аж ахуйн нөхцөд ч өөрсдөө бас харуул хамгаалтын алавтаа зарим үед харуул хамгаалтын албанаас шаардлага сүрүүлдэг гэсэн дуудлага мэдээллийг өгнө. За энэ төрлийн үйлчилгээг цагийн хуваараар эрт орой гэлтгүй иргэдэд үйлчилжил байгаа бол холбогдох дагаж мөрдөх журмыг дагаж за наад захын эрүүл орчинд бүрдүүлсний дараа иргэдэд үйлчлэх шаарлалтаа байгааг оргилцаг мэдээллийн хөтөлбөр үзүүллээ. Хоёр мөнгө 2017-2018 оны хичээлийн жилд дунд ахлах ангид 49 нэр төрлийн сурах бичиг шинээр хэвлүүлдэж байгаа. За сурах бичиг худалдаанд гараг үтэй холбоотойгоор ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд за ухаалаг утасны хэрэглээ нэмэгдэж байна. За багш нарт сурах бичгийг файлаар олгож сурагчид гар утаснаасаа номоо үзэж байгаа маа. Төрөөс ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сурах бичгийг тодорхой хувь хэмжээгээр даах зохицуулалтаа. Тодорхойлбол багангийн сурагчдыг 100%, дунд ахлах ангийн сурагчдын сурах бичгийн 40% хангадаг. За энэ жил орон даяар шинээр гарч байгаа сурах бичгийн хэвлэлт удаашрсантай холбоотойгоор багш сурагчид нэг удирлын дурч сурах бичгүүгээр сургалтын үйл ажиллагаа боллоо. Үүнтэй холбоотойгоор сурагчдын ухаалаг гар утасны хэрэглээ нэмэгдэж байгаа юм. Хичээлийн жилийнхэн шинээр хэвлэгдсэн сурах бичгийн их хувийг файлаар багш нарт семинар явуулан өгчээ. Зарим багш нар хичээл явуулахдаа гар утсан дээр номоо татан суулгах, зургийг нь даруулан сурагчдад өгүүлэх маягаар хичээлээ зааж байгааг сурагчид мини парламент юуэр хэлж байсан юм. За энэ талаар сурагчдаас тодруллаа. Хэдгээр ангийн сурагч вэ? Нэгдүгээр сургуулийн 9-ийн Б ангийн сурагч. Яг одоогийн байдлаар сургалтын үйл ажиллагаанд танаа дээр хичнээн төрлийн яг сурах бичиг ашиглагдаж байгаа. Доолд 12 сурах бичиг байхсаа тэгээ тэрнээс 7 гэж байгаа. Сурах бичгийн хувьд хүрэлцээ хангамж ямар эдийн хаанаас авдаг вэ? Номын сангаас сургуулийн. Ямар ямар номнод ирсэн бэ? Уран зохиол, монгол хэл, түүх, тэгээд математик, тэгээд
хөрчин нийгмийн ухаан иргэний болсон тийм үг л юм. Одоо сурах хүчийг ирээгүй хичээл дээр жишээ нь одоо сургалтын үйл ажиллагаа багшаа яаж явуулж байна? Тэгэд ном хөдөлж авсан хүмүүстэй нь хамт суулгаал. Тэгээд уцтай нь уцаараа дараад тэгэл. Уцаараа ингээд зургийн дараа чад тэрийг хараад бичдэг байхгүй. Аль сургуулийн хэдвэр ингээд сурахч вэ? Маргад 10. За танаа дээр одоо яг хичнээн төрлийн сурах хүчийг ашиглаж байна. Наад 16 тий. Өөртөө бодлож авдаг шті. Одоо нэг шинэ орох бичгүүд нь болохоо гараг байгаа гэдгээд намын сангаас одоохонд өөртөө аваад хэрглэж байгаа. Яг нөгөө шинэ сурах хүч худалдаанд гараг байгаатай холбоотой нөгөө та нарт ингээд сурах хүчийг нь хүрхгүй ч юм уу тийм хүндрэл гарч ийн. Сурах хүчийг бас нөгөө гар утсан дээрээ одоо нөгөө суулгаад хүүхдүүд хичээлээ хийдэг гэсэн яриа гарсан байсан. Яг ийм юм тохиолдол танаа дээр байдаг уу? Байд шті зарим нь л. Нэг олон байдгаан дээр тохиолдог. Энэ жилийн хувьд 5-11 дугаар ангийн 49 нэр төрлийн сурах хүчийг шинээр хэвлэх ёстой. Үнийн хувьд өнгөрсөн жилтэй адил 1800-6200 төгрөгийн үнэтэй дунджаар 2720 төгрөг байхаар төлөвлөсөн байна. За гэсэн ч одоогоор сурах хүчийн хэвлэлт хийгдээгүй. Худалдаанд зарагдаж байгаа шинээр гарсан сурах хүчийг байхгүй байна. Энэ талаар бид боловсрол соёл урлагийн гадраас тодрууллаа. Одоогийн байдлаар боловсрол соёл спортын яамнаас манай аймгийн сурагчдын 40% номын сангаар дамжуулан сурах хүчийг олохоор 49 нэр төрлийн 5900 орчим сурах хүчийг иржээ. За энэ дунд ахлахынгийн сурагчдын сурах хүчийг бол яамнаас одоо нийт сурагчдын 40% тэнцэх хэмжээний сурах хүчийг бол хангана гэсэн байгаа. За энэ аймагт бол хүрээлдэж ирсэн нийт 49 төрлийн 6-аас 12 дугаар ангийн ном сурагчдууд бол ирсэн байгаа. Одоо ингээд сургуулийн номын сангуудаар бол төвөгдөж байгаа. За энэ 40% гэдэг нь бол нөгөө сургуулийн нийт эмзэг бүлгийн хүүхдүүдэд зориулсан ийм сурах бичиг байдаг. Тэгээд бусад үлдсэн хувьд нь оногдох сурах бичгийг бол одоо нийтийн худалдаагаар гаргана. Энэ сурах бичгийг бол эцэг эхчүүд нь өөрсдөө авч хүүхдүүдэд хэрэглүүлэх ёстой. За энэ сурах бичгийн хангалт бол одоохондоо одоо хэвлэлтээс арай гарч дуусаагүй хүлээлттэй байгаа. Манай аймгийн хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн ахлах дунд ангийн 8000 орчим сурагч байдаг. Эдгээрийн 40% хүрэлцгээр сурах хүчиг ирсэн байна. Номын сангуудаар ирэх үйлрлээс эхлэн тарагдад эхэлнэ. Харин үлдсэн 60% нь хэвлэх үйлдвэрээс сурах хүчгийг худалдаа авах юм. Хотоогоор хэвлэлтэнд ороогүй байгаа бөгөөд хизээ хэвлэгдэж худалдаанд гарах нь тодорхойгүй байгааг яамнаас мэдээлжээ. Сурагчдын хувьд шинээр хэвлэгдэх сурах хүчиггүйгээр нэг үйлрэл хичээлсэн бол тал нь сурах хүчиггүйгээр дахин хэр урт хичээлэх нь тодорхойгүй байсаар байна. Иргэд олон нийтэд санхүүгийн мэдлэг мэдээлэл боловсрал байхгүйгээс өрхийн орлогоос давсан зээл авч чанаргүй зээлдэгч болж эдийн засгийн зөв хэрэглэг хангаж чаддгүй. 2017 онд Дэлхийн банкнаас гаргасан судалгаагаар монголчуудын санхүүгийн боловсрал хангалтгүй байгаа нь гарсан байна. Тиймээс Монголбанк, Санхүү яам, санхүүгийн зохицуулах хороо боловсрал соёо шинжилх ухааны яам хамтран олон нийтийн санхүүгийн суур мэдлэгийг дэвшүүлэх хөтөлбөрийг орон даяар хэрэгжүүлж эхлээд байна. Хөтөлбөр 10 сарын 2-оос 12 дугаар сарын 31-ний өдөр хүртэл үргэлжилнэ. Хамгийн Монгол банкны хилцээс орхон булган аймагуудад арилжааны банк боловсрол соёл урлаг насан туршийн боловсролын төвтэй хамтран уг аяныг зохион байгуулж байна. За энэ аяны хүрээнд бид одоо орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа 7 арилжааны банктайгаа хамтраад одоо сургуулийн насны хүмүүс жишээлбэл одоо нийт орхон аймгийн хэмжээнд одоо үйл ажиллагаа явуулж байгаа ерхий боловсролын сургуулиудыг бол одоо бүх банкуд хуваарлж байгаа тас тийм сургалтад сургалт одоо санхүүгийн боловсролын талаар тийм ээ ерөнхийдөө бол бас ерөнхий боловсролын сургуулийн 10 дугаар ангид одоо 2016 оноос эхлээд одоо бизнес судлалын хичээл орж эхэлсэн байж байгаа. За үүнтэй бас мөн уялдуулаад бас энэ ерөнхий боловсролын сургуулиудад бас бид нар сургалтыг зохион байгуулж байна. Мөн түнчлэн одоо иргэдэд бол одоо манай арилжааны банкуд өөрсдийнхөө одоо харилцагч байгууллагуудад мөн санхүүгийн боловсролд одоо өрхийн төсөө ихэнх одоо хөтлөх вэ зөв хөтлөх вэ өрхийнхөө орлогыг хэрхэн зөв одоо хуваарлах вэ тийм ээ мөн түнчлэн одоо зээлийн хүүний талаар ерөнхий ойлголтууд цаашдгүй валютын ханшийн талаар гих мэдчлэн одоо санхүүгийн одоо үндсэн мэдлэгүүдийн талаар одоо энгийн үгээр бас ойлгомжтой хэлбэрээр бол сургалтуудыг бид нар зохион байгуулж байгаа.
Монгол улсын санхүүгийн доктортой байдлыг хангах зорилтын хүрээнд иргэдийн санхүүгийн зах зээлд ухаалгаар оролцуулах оновчтой шийдвэр гаргалтыг дэмжлүүлэх зорилгоор уг аяныг зохион байгуулж байна. Иргэдэд эдийн засаг санхүүгийн үйлчилгээ, санхүүтэй холбоотой альва эрсдлээс урьдчилан сэргийлэх талаар мэдлэг мэдээлэл өгөх, мэдээлэлдээ тулгуурлан оновчтой шийдвэр гаргах, хувь хүний болон өрхийн санхүүтэй холбоотой зөв дадлыг амьдралдаа хэвшүүлэхэд нь дэмжлэг үзүүлэхэд аяны зорилгоос оршиж байна. Өнөөдөр буюу 10 сарын 31-ний дэлхийн хуримтлалын өдөр. За энэ өдрийг өгтөн аяны хүрээнд Орхон аймгийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд би мөнгөө юун зарцуулах вэ? Гар зургийн уралдааныг зохион байгууллаа. Тус уралдаанд нийтдээ 175 бүтээл ирсэн бөгөөд бүтээлүүдээс 1-дүгээрт Орхон аймгийн 18-р сургуулийн 9А ангийн сурагч Дамдан Хүү, 2-дүгээрт Орхон аймгийн 15-р сургуулийн 3Б ангийн сурагч Инг Хүслэн, 3-дүгээрт Орхон аймгийн 1-дүгээр сургуулийн 4Е ангийн сурагч Ингчин Нартус тус шалгарлаа. Орхон аймаг дахь Монгол банкны хилцээс уралдаанд хэрэгүүлсэн хүүхдүүдийг шагнаж урамшуулсан юм. Өнөөдөр зургийн уралдаан ороод 2-р айранд орлоо. Бас ямар санагч юм? Зурагндаа юу тусгаж зорсон бэ? Би одоо Америк сандарч байна. Би том болоод загвар цахан бүтээгч болох мөрөөдөлтэй. Тэгээд мөрөөдлөө биелүүлэхин тулд зурх чадварыг сайжруулах гээд дөшлөр хурлын их сургуульд орно. Би нэг тэгж чихэр иддэггүй. Ном унших төртэй. Жишээлбэл би 5000 ингээд надаа нэг хүн өгөхөөр би тэр 5000-аараа чихэр жимс авч иддэггүй. Зүгээр ном аваад уншдаг. Би зургандаа болохоор мөнгөний зүв ба буруу хэрлээ гэдэг утгасаа гаргаж ирсэн. Тэгээд зургаа болохоор тэгж хоёр аналаад тэрний гадлаар зургийг зурсан. Зургандаа л одоо буруу хэрглээг юун зарцуулаад буруу гэж тасгасан. За мөн зөв хэрглээг юунд оруулах? Буруу хэрглээг нь болохоор нөгөө хүүхдүүд нөгөө PC тоглох, тамхи татах, тэгээд нөгөө жижиглэнгийн тийм бараа нөгөө чихэр чихэмсэд авах тийм. Харин зөв хэрэглэн нь болохоор мөнгөө хөрмтлүүлэх, тэгээд нөгөө цагаан хэдэ авах, тэгээд ном удалтаж авах, тэгээд юу дуулан секс таамагт гэж англисэн. Тэгээд санаагаа нэлээд удажчих болсон. Тэгээд шүн нөгөө 2 цаг дуртаас. Нэг 4 таан зөвсөрсөн. Ер нь яг энэ мөнгөний зөв хэрэглээний талаар мэдээлэл чамд байдаг ба. Хомс. Ер нь хомс. Ер нь тэгээд зурагт тэгээд сургууль тэгээд найз нар багш нараас авт. Тэгээд мөнгөө хадгалаад тэгээд ёо хортой зүйлд ашиглахгүйгээр зөв хэрэглээ хийе. Зөв хэрэглээнд зарцуулах гэж хэлсэн. Олон нийтийн санхүүгийн боловсралтай болоход бага наснаас нь эхлэн суур мэдээлэл өгөх нь зүйтэй. Тиймээс сурагчдын дунд гар зургаар дамжуулан санхүүгийн мэдлэг мэдээлэл хэр байгааг нь мэдэх зорилгоор энэхүү уралдааныг зохиожээ. Шалгарсан сурагчдын бүтээлийг Улаанбаатар хотын Төв банк руу явуулан өрсөлдүүлэхээр болжээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр та бүхэнд чөлөөт микрофоно хүргэж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үзэгч та бүхэндээ хүргэж байна. За багш эмчнэрийн цалин нэмэгтэй холбоотойгоор ажил хаялтыг бол зарлаад байсан. За тэгвэл холбоолсын валютын сангаас бас тодорхой хэмжээний хөрөнгө гаргам төрийн албан хаагчдын цалин гүй шаттайгаар нэмэх бололцоо та гэсэн мэдээллийг өгөөд байгаа. Тэгвэл иргэд яг энэ төрийн албан хаагчдын цалин гүй шаттай нэмэх асуудал дээр ямар байр суурь байгааг тодруулахар бид иргэдийн дунд чөлөөт микрофоно аялууллаа. Нэг талаасаа би бол ингэж боддог шээ төрийн үлсгэний албанд ажиллаж байгаа энэ хүмүүсийг 300 сая төгрөгийн тусламж хэрэгээр гүнз тараалан гэдэг бол өтөчөд хувийн хөвчөд ажиллаж байгаа хүмүүс яах вэ? Хувийн хөвчөд ажиллаж байгаа хүмүүс яг эднэрийн цалингал бүрдүүлэх гэж татуулж байгаа хүмүүс шүү дээ. Би бол буруу л гэж боддог. Одоо тэгэл ямар очир болоо тэгээд нэмээд ийм ер нь би ажил хайж байгаа хэл өрөөж гэсэн буруу гэж боддог шүү. Одоо шантажлаад байгаа юм яагаад байгаа. Одоо 400 гаруй мянган ажилгүй багш нар байна шүү дээ. Эднэрийг аваад шалгаруулаад сайжруулаад орондож авч болно шүү дээ. Ер нь өөрснөө багш бол нэг сонирхож орчод мөн төргөөд хүлж яачаад тэгээд эцсийн бүлэгт нь шантажлаад бид нар бүгдээр нэлээд ажил хайчих юм бол нэмэхгүй яахан гэсэн байдлаар ингэж шантажлаж байвал яг ялангуяа багш нарын энэ том сэхэдний давхаргын үед бол би бол маш буруу алхам хийгээд байна гэж бодож байгаа дотроо бол ийм л байна. Миний бодход бол эдгээр арай яарад байх шиг байна. Би энэ 18 гарчж эдгээрийн тэмцлийн асуудлыг шийдээд энэ Монголын чинь төр бас нэг жахан гайгүй болоод амар байна шүү дээ. Би тэгж л бодож байна. Эдгээрийн тэмцлээ бол 18 оноос л эхэлсэн болвол би болох болов уу гэж бодоод байгаа. Галун тарах байдлаар төрлөөр хэмжээ авлаа гэдэг ба. Тэгэхээр улсын маань нөгөө нөөц болцоо ямар үйл явасан энэ дээр бодож байж энэ дээр бодчих их өстэй баха. Тэгээ энийг айтер буруухан ашиг байдгийн тухайн үед ганц удаа биш
дахин дахин нэмэх юм лээ. Тэгвэл улсуудын амьдрал нэг талаас нь жаахан дээшлэх болов. А гэтэл бусад мань мэддүүд зөвхөн байгаа барааны үнэл нэмэгдэнэ гэсэн үг л дээ. Инглээ энэ сайн талтай муу талтай ийм л юм байгаа юм. Зүгээр бүх хүмүүст 300 мянгаыг өгөхгүй. Үр дүнгээр нь сайнд нь мууд нь. Тэгэхэр чин зэрэг одоо ерөөс үзмж байгаа аа. Ой энэ сайн багш. Энд 300 өгөхч. Ой энэ таарах. Энд 100 өгдөг. Жишээний хэрв цалин нэмэх юм бол үнцэн цалин нэмэх юм бол бүх хүмүүс тэгш аавна гэсэн үг. Хүний амьдрал өдрө болгол юмны үн өндөр өсч штт. Аа. Одоо талах ямар үнэтэй байлаа. Юу ямар үнэтэй байлаа. Одоо тэгэл хүний хэрэгцээ штт. Хоол унтнаас эхлүүлэл одоо би тэгжил болж байна одоо. Би чинь тэтгэврийн хөгшөө одоо. Цалин нэмэхгүйгээр олон улсын валютын сан цаана хаалт авчилгаа боллоор энд одоо тохируулж байж манайхан хийж байгаа арга хэмжээ л энэ. Хөрхий төр маань бол аргагүй ихэнд л энэ олон улсыг ажиллах хаяхгүй болгож эмгсэм аргагүй байхгүй тулд л нэг удаагийн авч байгаа галантраа арга хэмжээ маа гэж бодож байна. Наадах ч юустай хэлж мэдэхгүй байна. Сая 500 мянга төрөх гээд байгаа 300 мянгаар нэмэгсэн чи эсэргүүцсэн дахиад ажил хаялт хийх чаа гэж сонссоо. Тэн дотор тэр 300 мянган заасаар үзүүлэх гэж байгаа тэр ямаараа бол нэг 10 цэцэрлэг барьчвал ашлаа юу даа хөөе. Аа. Одоо цэцэрлэг ясл ямар хэцүү болж байгаа юм лээ. Аа. Тийм биз дээ. Би тэгжил болж байна. Одоо. Энэ улс орныхын эдийн засгийн байдал ямар хөө байдаг юм бол тэг чин тэр талаар сайн сонирхтгүй болохоор өстэй бодтой хариулт өг хэлж чадахгүй юм байна. Бууштай чи бүр бууштай чи одоо тэгэл энэ ийм байл гэдэг одоо дагаал 300 мянган төгрөгийг бэлэн хэлбэрээр өгдөг. Нөө жижиглэнгийн бараа материалын ах хэрэглэгний бараанууд нь үн дагаал нэмэгдэнэ нь асуудал баг. Одоо бараг нэмэгдэж эхэж байгаа юм шиг л шүү дээ. Өнөөдөр юм ахад бас л ганц цагт төвөргөөр нэмэгдсэн цогж байна. Ийм л байна. Үзэгч та бүхэнд энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэлээ. За мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цагаагаар мэдээг хүлээ авч үзнэ үү. Баяртай үзэгчтэй.